Амар байна уу хөтөлбөрийн ерөнхий ивент эдгэгч хамтын өсөлт төгөлдөр Хаан банк. Монголын үндэсний олон нийтийн телевизийн алтан сан хамрагддаг шилдэг бүтээлүүдээс сонгон авч үзэгч таа хүнд хүргэх Амар байна уу хөтөлбөр эхэлж байна. Манай хөтөлбөр 5 өдрийн турш үзэгч таа хүнд хүрнэ. Амар байна уу хөтөлбөрийн ерөнхий ивент эдгэгчээр хамтын өсөлт төгөлдөр Хаан банк. Ивент эдгэгчээр дээдийн дээд ерөөлтэй Алтан Тариа. Хамтран ажиллагчаар MCS Coca-Cola. Хамтран ажиллагчаар амт чанарын дээд Улаанбаатар гурил ажиллаж байна. Бид хөтөлбөрийн эхэнд 2022 оны сар шинийн баярт зориулан соёл урлагийн редакцаас үзэгч төмөндөө бэлтгэн хүргэж байсан хүслийн таван төрлөг тэл концертод оролцсон үндэсний урлагийн их театрын дуучин Бямб Доржийн дууснаар ухаа зэрд Монгол ардын уртын дуг талиллуулж байна. Амар байна уу хөтөлбөрийн ивент эдгэгч дээдийн дээд ерөөлтэй Алтан Тариа. Амар байна уу нэвтрүүлгийн хамтрагч их орны хон ирээдүг бүтээлцэн оюу толгой. Янтан тэрдэ Амар байна уу хөтөлбөртэй хамт байгаа үзэгч таа бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн ерөнхий ивент этгээгчээр хамтын өсөлт төгөлдөр Хаан банк ажиллаж байна. Ивент этгээгч дээдийн дээд ерөөлтэй Алтан Тариа ажиллаж байна. Амар байна уу хөтөлбөрийн хамтрагч амт чанарын дээд Улаанбаатар гурил. Амар байна уу хөтөлбөрийн хамтрагч MCS Coca-Cola. Монгол ардын уртын сайхан дуугаар бид Амар байна уу нэвтрүүлгээ эхлүүллээ. Өнөөдөр үзэгч таа хүнд Амар байна уу нэвтрүүлгээрээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн сэтгүүлч Ариун Баатар, найруулагч Чингис, зураглаач Баясаглан нарын бүтээл Төрийн голомтыг тахлах нэвтрүүлгийг хүргэх юм аа. Нэвтрүүлгээ үзэхээс өмнө бид студид нэгэн зочныг урьсан. Бидний оролцоогоор өв соёл, ёс заншил судлаач, багш, амглангийн аюуш хүрэлцэн иржээ. Амар байна уу? За Амар байна уу? За сайхан үлжиж гинүү, ажил төрөл тавлыг сайхан уу? Ажил үйл хэрэг ариун дэлгэр сайхан байна да. Тэгээ өнөөдөр бол бид бүхэн бас энэ төрийн голомтын тахлагын нэвтрүүлгийг үзэхээс өмнөс монголчууд энэ галаа хэрхэн тахдаг байсан тухаас түүхэн их сурулж ийс яриагаа эхлүүл. Гал гэдэг маань өөрөө тийм үү энэ хорвоод хийдээр яг анх хаан байсан юм бэ? Дэлхийн төвд байжээ. Дэлхийн цөмд байж. Тэхийн цөмд хатуу цөм гэж байна. Хатуу цөмийн гадуур шингэн цөм гэж байна. Хатуу цөм нь бол өөрөө одоо цул металаас бүрдэлтэн.
төмөр бол 80 орчим хувь, никел 10 орчим хувь. За үлдсэн бол төрөл бүрийн элементүүд байна гэж. За тэндээ өөрөө маш халуун. 6000 градус орчим, 5500, 5250-аас 6000 орчим хэмийн халуунтай байдаг. За тэгээд эндээ өөрөө дэлхийн амийг оршиж байгаа юм байна. За тэгээд энэ өөрөө маш хүнд бас. Тэнгүүд энэ хүнд зүйл дээр одоо масс ихтэй байх тусам энерги эрчим их байдаг а гэдэг бид нар мэдэн шүү дээ. Е тэнцэн Е тэнцүү mc квадрат тий эн штений хөл байгаа шүү дээ. Тэнгүүд масс өөрөө их байна, тэнд өөрөө эрчим хөрлөж чинь тэнд өөрөө маш өндөр градустай байна. Энд ан байна гэсэн үг. Дэлхий дээр байгаа 7 тэрбум гаруй зүйлийн одоо ан амтэн оршихуун одоо тэр бичил организмууд хүн байна. Хүн бол өөрөөс нэг л төрөл зүйл нь. Энэ бүхний ам энэ их дэлхийтэйгээ холбоотой байгаа юм байна. За тэгвэл тэр нь холбоос нь өөрөө гал амин чанараар холбогдож байгаа гэсэн үг. За тэгээд нартайгаа одоо нарны аймагтайгаа бид нар холбож ойлголт тий. Нарыг тойроод дэлхий болон бусад гаригууд эргэлдэж байна тийм үү. Нарны аймаг өөрөө сансар хоторгийн энэ орон зайнда эргэлд хөдөлгөөнөөр эргэлдэж байна. Амин их хорвоо ертөнцийн амин ихээс тэр эрчим авч байгаа. Нэгсэндөө сүүн зам гэдэг энэ галактикийн төвөөс авч байгаа гэсэн үг. Энэ галактикт нарны аймаг байна. Нарны аймагт дэлхийн орчин, дэлхий дээр хүн байна. Энэ бүгд өөрөө энэ гал амин чанараар холбогдож идэг дандаа. Галыг бид нар тагж ихснээрээ нэгсэндээ галны амин чанарыг мэдж таньж ихсэн цаг байна шүү дээ хүн. Энэ цагаас эхлээд өөрсдийн одоо яг амин их орчлонгийн амин ихтэй нэгдэж байдгийн байна гэдгийг мэдэрч ихэлсэн байх нь л дээ. Тэгээ энэ цагаас эхлээд галаа тагж эхэлж. Эхлэлгийн хувьд тэгвэл цөмн амин төвдөө цөмдөө байдаг юм бол их тэлхийн хувьд болохоор хувь тийм байдаг юм бол бидний хувьд болохоор зүрхэндээ байна. Бас тархиндаа байна. Тархинд гал байна, зүрхэнд гал байна. Тэ? Одоо уламжлалынхан бол мэдэндээ нөгөө 5 махад гэж ярьдаг тийм. 5 махад хүний бие махад оршиж байна гэдэг. Тийшээх ухааны үүднээс тийм. Энд дээр одоо энэ гал өөр оршиж байгаа хэрэг. Улс үндэстэн бүрд өөрсдийн одоо тухайн цаг үеэс эртэр үеэс бас нэг мөрдөж ирсэн соёлын өрмц орон зайнууд байдаг тийм. Тэр дундаа монголчуудын галаа тэхэж ирсэн. Тэр дундаа энэ үрх гэрүүд төр өөрө галаа тэхэж ирсэн тухай. Энэ уламжлал нь юунаас ихтэй ямар утга агуулгатай юм бэ? Ёс заншлууд дундаа бас ямар байна? Энэ гал тахих гэдэг үйл хэрэг болохоор янз бүрийн цаг үед бол нь хийдэг. Одоо шинэ жил одоо бид нар бол цагаан сараар хийж болж байна тийм ээ. За тэгээ болон бэлгийн нөгөө шинийн 1, 3, 5, 8, 15, 21 гэдэг ч юм уу ийм гаригуудад хийж болж байна. Энийн цаана нарны ивэлтэй байдаг юм байна. Нэгсэндээ нарны эрчим өөрөө маш ариун дэлгэр байдаг учраас тэнд гал асаах нь өөрөө одоо эрчмийн холбоосыг маш их би одоо өргөн дэлгэр бий болгож байт юм. Одоо холбоос нь одоо ийм нарийнхан байдаг байсан бол ийм бүдүүн болох нь шүү дээ тийм ээ. Монголчууд юу өөрөө онцлогтой юм бэ гэхээр хамгийн урт удаан түүхтэй ард хүмүүс байхгүй юу? Тэгээд дандаа туулдаг, туршдаг, мэддэг, тэгээд таньдаг, тэгэнгөө трийг ёс заншил болгож үлдээдэг. Галан амин чанар гэдэг маань өөрөө бидний энэ зүрх сэтгэлээс нөгөө монголоо гэдэг одоо өмгчдэг болон хүмүүс байна шүү дээ. За тэрнээс гадна тодорхой хэмжээгээр одоо их орон их дэлхий гэдэг дэлхийдийн хайртай юм хүмүүс байна тийм үү? Тэр хайраас ундарч гарч ирсэн ийм ёс заншил. Таний энэ тайлбар одоо яг шинжлэх ухааны үүднээсээ өгд юм эсвэл одоо ардын бэлэгдсэн үүднээс тайлбарлах шүү дээ. Энэ хоёрыг яг аль нь вэ? Ер нь аль нь талаас аа л гэсэн үг. Та бүхэн өөрсдөө галыг мэдрээд үзэх хэрэгтэй зүрх сэтгэл дээр. Яг үүндээ. Бид нар хайрыг яаж шилжүүл мэдэрдэг юм? Хайр гэж шилжүүл яг юу юм? Тэгмэд энэ өөрөө бидрийн өвөгдөлттэй үүсэж байгаа хайрын холбоос л баггүй. Гариг хорвоо ертөнц ингээд эргэж байгаа шүү дээ тийм үү? Зарим нь хоол, зарим нь ойр тий, дарнасаа. Тэгсээр нэ зарим нь том, зарим нь жижиг. Тэгсээр нь хоорондоо мөргөлдөхгүй зөв эрчмийн тэнцвэрт оролцоо. Ороод эргэлдээд оршоод л байна. Яг тэрний шиг бид нар бас ийм тийм зөв харилцаа үүсгэж би биентэйгээ одоо ойлголцож чинь. Би биентэйгээ би биенийг суралцж чинь тий. Би биен одоо аав ээжийн үр хүүхдтэй эрдэн сургаалаа хайрлж чинь тий. Тэрийг нь сурч хүлээж аваад өөрийнхөө амьдралыг дараа нь хүүхдүүд нь авч явж чинь. Яг энэ уламжлал баггүй юу? Тэгээ энийг болохоор яг уу миний хувьд тууллын аргаар л илүү ойлгож авч байгаа гэсэн үг. Одоо шинжлэх ухаан гэдэг зүйл чинь өөрөө баримт тоталгаа гэдэг байгаа шүү дээ. Гэтэл баримт тоталгаа гэдэг зүйл өөрөө баримтаас ихт буюу одоо үйл явдлаас ихтэй гэсэн үг байхгүй юу? Ийм зүйлийг харлаа. Өө байгаль дээр ийм зүйл байт юм шүү дээ гэж ажиглалаа. Тийм байж бол. Тийм бол энэ үйл явдал, энэ нөхцөл байдалд ийм байж болох уу? Сониучтэй хүний тарих. Тархины гал ажиллаж байна гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүтээ энийг байж болох юм байна гэж үзээд ингэж торшиж үзье. Бутгүй ч дээ. Дахиад нэг торшиж үзье. Гэх мэдчлэн ингэж явж шинжлэх ухааны одоо тэр баримт тоталгаа гэдэг зүйл бий болж байгаа шүү дээ. Тийм үстэй. Тэгэхгүй зүгээр одоо юу гэдэг тууллыг үүсгээд туулах ёстой тэр зүйлийг үгүй ийм байж болохгүй гэдээ явсан бол одоо хорвоо ертөнцийн дэлхий
одоо болтол хавтгаа шүү гэд ингээд явж хахад хүмүүс байхгүй юу. Гэтэл үгүй шүү дээ, бид нар судалсан байхгүй юу. Нэг нөхөр яваад дэлхийг тойроод үтчихэж. Ингээд өргөн утгаар нь ярих юм бол хэдүүлээ. Маш удаа ярилцах болно, тийм ээ. Тэгэхээр яг үрх гэрүүд, айл өрхүүд яг гал тахна гэхээр яг ямар зам үйл хийд юм бэ? Яг юу хийх ёстой байдгийг. Тэр бас нэг сайхан тайлбарлаад өгөөч. За гал тахтаа бид нар хүндэтгэл үзүүлдэг гэсэн тийм үгтэйтэй. За мэдээж одоо бид нар энэ дөрвөн уулын дунд тий хот суурин газар амьдарч байна. Өмнө нь бол бид нар нүүдэл чахуутай тий өөрийнхөө нутгалж нутгалдаг, барааддаг тэр уул бэл амар ингээд холбоосоо үүсгээд сайхан галаа сагаад өвгөддөө тахил идэгээ засаад ингээд тагчдаг гэж. А тэгсэн чинь одоо тийм байха болчих. Бүгдээрээ нөгөө дөрүлжин олон давхар орон сууцнуудад амьдарч. А одоо бид нар дөрвөн уулын дундаа олон жил одоо 2 үе 3 үеэр амьдарч байгаа гэж үү тийм үү. Энэ үед бол одоо урд байгаа хам богд уул байна тийм ээ. За тэгээд баруун талд байгаа сөнгөн хайрхан байна. Зүүн талд байгаа баян зүрх хойн байгаа Чингэлтэй байна. Энэ дөрвөн хайрхнаа түшиглэж бид нар галаа тахих учиртай гэсэн үг. Гол уснаас 100-аас 200 метрийн ядаж зайд байна гэсэн үг тийм ээ. За тэгээд тодорхой хэмжээнд гал алдчихгүй аюулгүй байдалтай байна гэсэн үг. Зарим айлууд бол нэг гал асаадаг, зарим айлууд бол 3 төрлийн гал асаадаг. А бид нар тэрийгэ хар гал, цагаан гал, хөх гал гэж нэрлэдэг. Хар гал тийм 3 уураар нэрлэж байгаа. Яг тэрнээс гал нь одоо хараар асна гэсэн үг шүү дээ. А бэлэглэлийн чанартай байхгүй. А хар гэдэг гал маань ямар утгатай вэ гэхээр хар мөг дарна гэсэн үг. За тэрний дараа цагаан гал гэж байгаа. Цагаан гал нь болохоор буян ишиг дэлгэрүүлнэ, аривдуулна гэсэн үг. Тэгэхээр энэ галны дараагийн гал хөх гал гэж бас байгаа шүү дээ, тийм ээ. Хөх гал нь яг үхэр бид нар одоо ишиг буйнаас хахан дэлгэрүүлэх үйл хийчлээ. Одоо аривдах гэж дэлгэрэх гээд байна. Тийм үү? Тэгвэл хэрийг бид нар хамгаалах, тогтоох хэрэгтэй гэсэн үг. Хамгаалах, тогтоохын тулд бид нар яадаг үлээ. Гэр байна, тийм үү? За орон сууч байсан хамаагүй. Хаалгатай байдаг, тийм ээ. Цоочтой. Хамгаалж яах гэсэн үг шүү дээ. Тоторх орон зайгаа, тийм үү? Яг тэрэн шиг хамгаалах ухаан бид нарт хэрэгтэй. Цоож бүтээх ухаан хэрэгтэй байна шүү дээ. Ухамсар хэрэгтэй гэсэн үг байхгүй яг бидрийн үйл хэрэгтэй холбоотой орвол. Хараагаад арчлаа. Ашиг буйнаа дэлгэрүүлчихлээ. За тэгээд дараа нь хамгаалах ухаанаа өгдөөсөө тосч авчлаа. Одоо хүн болгон бол ингээд бас уул хангаар ингээд гараад галаа тахиад авах боломжгүй тий. Өрх гэрийн төвшөнд бид нэр одоо өөрсдийнхөө гал голомтыг дахиад одоо хиймэр сүлдээ сэргээе гэвэл одоо ямар зан төлөвлөлийг хийж болох вэ? Тий. Ашиглаж юм уу тий. Ер нь бол төлөөлүүлэн төлөөлүүлнэ гээд байдаг. Гэтэл тэгж болохгүй тэгж төлөөлүүлээд хүртэл тэр үйл хэргийг дааж чадахгүй тийм үйл хэрэгүүд байдаг байхгүй. Жишээлбэл одоо юу гэдэг юм бид нар ингээд лаа хасаага суулаа. Лааны төл ямар эрчимтэй вэ? Хажууд нь түүдэг хасаа. Түүдэгний гал ямар эрчимтэй вэ? Ямар дулаантай вэ? Харьцуулах боломжгүй те. Боломжтой эсвэл боломжгүй. Ер нь бол боломжтой шүү дээ. Үндсэн утга агуулга байна шүү дээ. Тийм. Үндсэн гал гэдэг нь гал ийм амин чандрын байгаа гэсэн хэдиж тэр одоо юу гэдэг юм миний түрүүн ярьсан шиг энэ нарийнхан холбоос уу энэ бүдүүн холбоос уу гэдэг байхгүй юу? Тэр бид нар гадар гарч л ихэсэр арга байхгүй. За энийг бол бид нар жил тутам хийж болно. 2-оос 1-ээс 2 жилдээ голомтын гал гэдэг. За яг тэгээд цаашаа ярих юм бол удмын гал гэж бас байгаа. За бит 2 одоо ингээд гэр бүл болоод үр төс харлаа гарлаа гэж үүтэй. Тэгээ яг таны хэлсэн одоо тэр төвдгийн юмнууд тий. Бэлдээд ингээд байгальд гараад ингээд өөрсдөө хийх боломжтой юу? Боломжтой. Энийг заавал одоо юу гэдэг хэн нэг мондөг хүнийг дуудаж авчирч те тахиулна гэсэн үг шүү дээ. Бид нар ээж автагаа золгохдоо хүй тэндэг мондөг хүн байдаг гэсэн гэж хаад уулзахгүй зү дээ. Тийм ээ дамжуулж тэрнээс бид нар өөрсдөө л хийчдэг байхгүй юу. Тэрийг харин хийх аргыг нь болоо миний хувьд одоо хүмүүст зааж сургахыг зорддог гэсэн үг. Голомтын галыг одоо жишээлбэл та хоёр одоо нэг голомтод буюу одоо эцэг хин галаас таслаад авлаа гэж үү эртнийхээрээ те одоо л галцалж байгаа үйл хийхгүй шүү дээ. Ямар тач суулаа те гэр бүл боллоо дундаас өрөө хөт гарлаа. Ингээд нэг голомт үүслэх гэсэн. Энэ цагаас эхлээд тусдаа голомтын тахлаг хань. Тэрнээс өмнө эжийн аавынхаа одоо тэр голомтод хамаарна гэсэн. Тэгэхээр эжийн аав голомтоо удирдах тахлагаа хийх нь зохистой байна. Тэр өрх гэрэл болж байвал тэр өрх гэр өөрийн гэсэн гал голомтой бадраасан бол түүнийг одоо хөгжөөж өж дивжээж дахиж явах хэрэгтэй юм байна гэсэн ойлголт байна тий. Тэгээ удмын хувьд болохоор одоо удмын хамгийн өндөр настай хүн юм ч юм уу тий. Эсвэл ерөнхийдөө нэг удамдаа гэр бүл дундаа нэг хамгийн өрөөлөгч манлайлагч нэг нөхөр байдаг шүү дээ тийм ээ. Нэг ах хүү ч юм уу их ч хүү байдаг шүү дээ. Тэр хүн болохоор яг тэр галын тахлахыг өдөртөө тавьж өгч болно гэсэн. Бидний энэ үндэсний үе соёл үндэсний ёс уламжлал гэдэг зүйлийг ер нь ягаад уламжлаа цаашид өртөөлж авч явах ёстой юм бэ? Одоо ер нь ийм хандлагын тухай. Нөгөө монголчууд ягаад оршин байх ёстой юм бэ гэдэг асуулттай цаашаа ингээд явсаар гад орчдیں۔
монголчууд ингээд их онцгой хүмүүс гэдэг шүү дээ. Эхлэлийн одоо яг энэ төвд зүрхэнд байдалтай, тий? Дөрвөн үлрэлттэй, тий? Дөрвөн үлрэлттэй орон бүслүүрээрээ бол их цөөхөн шүү дээ. Тэнгүүд тийм үлрэлттэй гэдэг. За тэгээд дээрэс нь хөх толботой, тий? Тэгээд маш олон төрлийн дөрвөн үлрэлттэй нийцсэн амьдрах ахуй соёлтой нүүдэлч малаа малдаг. Тэгээд тэндээсээ малынхаа шишиг буйны хүрцдэг. За тэгээд ингээд нүүдлийн явж байхдаа байгаль эхлэгээ бас хамгаалдаг гэх тээ. Энэ соёл нь өөрөө эх дэлхийн өөрийнх нь одоо оршин байх тэр үндсэн одоо шалгуурыг хангаж өгдөг ийм соёл гэсэн үг. Суурин иргэншилтер байхлаар нөгөө нэг газар хураагдаал боогдоол тийм үү. Тэндээл хамаг бохирдлоо гаргаал байдаг бахан л тээ. Тэгээ тэр нь тэлхээр эргээгээ дэлхийн ертөнцөө идэж эхэлдэг. Харин бид нар болохоор дэлхийг сэлгэж амьдарч штэ. Дэлхийг сэлгэж амьдрахтаа бид нар хайрлаж байгаа байхгүй юу? Тэр энэ соёлыг алдаж болохгүй учраас энэ соёлын нэг хэсэг болсон одоо гал тахих ёсч байж болно тийм үү? За өөр хөрм нарийн ёслолч байж болно тий. Бүхэл ёслолуу цагаан сарын ёслол хүртэл одоо зан үйл хүртэл байнга хатгалж байх хэрэгтэй. Ингээд бид нар эх дэлхийд энэ орон ертөнцийн хүмүүст эх дэлхийг бид нар ингэж хайрладаг юм аа. Нүүдэлчин ахуй соёл гэдэг маань одоо эх дэлхийтэйгээ хамгийн их одоо холбогддог тийм үү? Хайрладаг ийм соёл юм аа гэдэг таниулж явах учраас бид нар нэг заавал үлэмжлүүлж үлдээх хэрэгтэй. Хэрвээ тэгж чадахгүй бол бид нар нөгөө Монгол байха болчихно шүү дээ. Хэцүү болчихно шүү дээ. Монголын алдсан гэдэг одоо өвгдүүд өндөр настай хүмүүс бид нар тэлдэг шүү дээ. Яг тэр шиг. За бидний яриа маш сонирхолтой өрнөж байна. Да бид өнөөдөр л одоо бас нэг нэвтрүүлгийг үзээд бас төсөөлөл нь нэвтрүүлгийнхаа тухай бас ярилцах хэрэгтэй. Да бидний өнөөдөр үзэх нэвтрүүл нь төрийн голомтыг тахилга гээд түүхэн их сурвалжаас мэдээлэл аваад за тэрний зам мөрөөр хөөж бэлтгэсэн ийм нэвтрүүл байгаа. За агуулга нь юу лээ? Рашид Эдийн судрын чуулганаас бол одоо их сурвалжаа аван баттагсан. За их эзэн Чингис хааны үед цагаан сараар ямар зан заншил бас мөн ямар үйлийг хийдэг байсан тухай өгүүлэх төрийн их голомтын тахилга нэвтрүүлгийг хамтдаа үзчээд студидээ иргэн олзъя. Хөтөлбөрийн ерөнхий ивент тэтгэгчээр хамтын өсөлт төгөлдөр хаан банк ажиллаж байна. Ивент тэтгэгчээр дээдийн дээд ерөөлтэй алтан тариа хамтран ажиллаж байна. Амар байна уу хөтөлбөрийн ивент тэтгэгч. Байгаль их бүтээв талын Монгол брэнд. Монгол сүүгээр дэлхийг ундаална. Сүү хувьцаат компани. Төрийн их голомтын тахилга. Нийтийн тооллын 1300 мөн. Ил хаант улсын нийслэл Тэбриц хот. Цог жавханд Казан Ил хаант улсын хаан ширээн заларсныхаа дараагаар улсынхаа гадаад бодлого эдийн засгийг өдөртөх засаглалын тогтолцоог төлөвшүүлгээр олон шинжилгүүдийг хийж байла. Хаан мамлюкута дайтах зуура исламын сүм сургуулийг олноор барьж цаасан мөнгийг хэрэглэн алга бовчуурыг буулгалаа. Мөн эрдэмтэн мэрэгдийг олноор цуглуулан нэгэн судар бүтээх зэргийг буулгалаа. Энэ судрыг арабаар Жами ат-Тавари гэнэ. Миний нэрийг Рашид Аддин Азлула ибн Абу Али Хаир Али Хамади нэгэдэг. Нэгэнт Тэнгэрийн таалал монголчуудыг ивэж байгаа хойно тэдний элдэн дор Дамаскын Гянт болд үл тэсхвүлээ. Би Газан хааны албат бөгөөд түүний зарилгаар тэдний түүхийг бичэн суув. Дэлхийн хамгийн анхны бүрэн цогц Ардан бот түүхийг бол Рашид Эдийн бичсэн. Гэхдээ үүнийх хамгийн гол хэсэг нь бол Монголын төв. Одоо Монголын эзэн түрний төвөнд бол бүгдх гол хэсэг нь гурван бот орчигдсан. Да үүгээрээ бол хамгийн алдартай гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл төвөнд үлдсэн гол хав юм энэ. Миний өгүүлэн байгаа монголчууд өвлийн эхэнд нэгэн их ёс баяр цэнгэлийг бултаараа үйлдэнэ. Энэ тэдний төрт ёсны их баяр бөгөөд өдөр шөн тэнцэн шин оноо өгдөх Рамадан сартай утга ижил буюу энэ их ёсны утга учир нь далай мэдгүн тэнгэр мэд энтэй бөгөөд тайлн тэдний язгуур удам руу өргөн гол мэд хөтлөн. Аршад Эдийн өрөө юу гэхээр Илхан тулсын Газан хааны үед Илхан тулсын
визир буюу шатар сайдаар ажиллаж байсан. За тийм түүхэн зүтгэлтэй хүн. За Газан хааны зарилгаар содрын чуулганыг бичиж эхэлсэн боловч бас Газан хааны насрахт нь бол содрын чуулганыг бичиж дуусгаагүй байсан. Харин дараа нь бол Газан хааны залган суусан Хөлцөт хааны үед содрын чуулганыг бичиж төгсгөж Хөлцөт хаанд бол өргөн бэрсэн байдаг. Энэ зан үйл нь шинэ жилийн эхний шөнө болоход үйлддэг Чингис хааны ургийн уламжлалт заншил юм. Төмөрчин болон дархны хөөрөг нүүс бэлтгэцгээдэг бөгөөд төмрийн зарим хэсгүүдийг улаан асгаж дөшний дээр тавиад алхаар дэлдэцгээх ба шинэ жилдээ амар чимэр байхыг гуйж тэнгэрт биширнэ. Учир нь Алангуагийн нөхөр Добуун Баян Хиадын ургаас болно. Алангуа Горлуус аймгаас болно. Чингис хааны үгсээ гарвал тэднэр гол шиг шууд хүрдэг. Үүнийг мэдж яв. Ийм шалтгаанаар уулба төмрийг хайлуулснаа болон төмрийн зан үйлийг огт мартаагүй юм. Энэ түүх бидний цагаан сарын тухай олон ойлголт, уламжлал, зан заншлын утгыг тайлна. Эндээс олон асуултууд урган гарах бөгөөд ямар учраас Чингис хаан болон түүний үе залгамжлагч нар тухайн жилийн хамгийн эрхэм өдрийг сонгон төмрийг улайсхан ширгээх болов? Чингис хааны дээд дураг Алангуа болон Бодомч Добуун байв, тийм ээ. Түүний өгсөн авал шууд Чингис хаантай шууд гол мэтчилж нээлдэг. А тэр үеэс нааш одоо өрхөн бол уул хайлуулан гарч ирсэн тэр эргүүний онгоос гарч ирсэн үйл явдлын дурсгал болгоод жилийн эхний өдөр болгон нэгэн энэ зан үйлийг хийж ирсэн, дархны зан үйлийг хийж ирсэн. Энэ нь бол одоо ч гэсэн Чингис хааны ургийнхны тогтсон заншил юм а гэж үзсэн. Дээр үед одоо дайн тулаанд ороод Нүкүүз Кян гэж хоёр хүн одоо тэр дайнаас үлдээд тэр эргүүний хүн буюу тэр хатан хавцлын дунд хаашаа ч гарах болцоогүй тэнд суурьсан байгаа. Тэрнээс гарах арга зам хайсан. Гарах арга зам нь юу байна гэхдээ зэрэг ажигдаад тэр хатан хясаа явал ерөөсөө төмөртэй, төмрийн хүдэртэй тэм чулуу байна гэдгийг таньж мэдээд дадан өхрийн арьсаар хөөрөг бэлдээд галдаад дадан өхрийн арьсаар хийсэн том хөөргөөр зэрэг хөөргдөөд тэгээд тэр төмрийн хүдэртэй хатдаг бол хайлуулсан байна уу, хайлуулж чадсан. Тэрнээс гараад бол дэвжээд олшроод ингээд монголчуудын угсаагар бол энэ үеэс эхэлж бол өөдөл дэвтсэн гэсэн ийм утгатай домог шүү дээ. Монголчууд бол гэдэг гарч ирэх боломжтой байсан боловч өөрсдийн алдаршуулахын тулд тэр төмрийг хайлуулж гарч ирлээ. Ингэж инглээ гэж тайлбарлалт бичдэгэ гэж тухайн үед төгсөлт тайлбарлан бичсэн байдаг. Магадгүй олон төмрийн хэсгийг улайсхан давтаж нэг цул бүтэн болгож буй нь их хаан тархай бутархай олон монголчуудыг нэгтгэн нэгэн төрийн дор хурааж эртний төр төс осэргийн мандуулсны бэлэгдэл мөн гэжээ. Цагаан сар бол анхны монголчууд хүнөөгийн үед сүүн сар гэж намар тэмдэглэдэг байсан. Цагаан айдаа элвэг дэлвэг арван айрг сүүсөгнөөд ингэж тэмдэглэж байжээ. Тэгэхээр монголчуудын нүүдэлчин монголчуудын ахуй амьдралын одоо хамгийн том шалгуур болсон цаг бол өвлийн 3 сар, хаврын дарч 3 сар. За тэгэхээр энэ өвлийн 3 сарыг үнтэй сайхан давсны баяр бол малчин хүний баяр байх зохистой юм байна гэж Чингис хааны үеэс энийг л тэгж ойлгосон, тэгж том ялсан. Ер нь бол цагаан сарыг анх тэмдэглэсэн, хизээ тэмдэглэсэн тухай ямар сурулж байна гэдэг. Тэгэхэд одоогийн Түүх сотон зүнхрэйлэнгийн баримтын сан өмөр хатгалагдж байгаа нэгэн гар учмал дээр энэ яг хожуугийн гар учм боловч түүн дээр бол Чингис хаан 1206 онд барс жил тийм онон мөрний тэргүүнээ Их Монгол улсыг байгуулад цагаан сарын баярыг хийж тэмдэглэсэн гэж тэн дээр л өгүүлсэн байдаг. Өөрөхийн бол эдгээр гарт байгаа нэг баримтаар бол
Чингис хаан их Монгол улсан байгуулад анх цагаан сарын баярыг хийж тэмдэглэжээ. Төрс эхлүүлсэн төрс байгуулсны их баяр болгож тэмдэглэсэн байна гэсэн. Тийм бол баримтлал байна. Цагаан сарын мөн чанар нь угтаа шин он гарч байгааг билэгдэхээс илүүтэйгээр монголчууд бидний төвх уламжлал, ёс заншил, амьдрал ах уу, мэдлэг, соёл бүхний цогц нэгдэл болдгоороо онцгой. Эргэн хунгаас их талдаа эргэн ирсэн түүхийг билэгдэх энэ ёс тахилганаас өнгөрсөн түүхээ эргэн харж, одоо байгаадаа зааж сургав, ирээдүйдээ өвлүүлэн үлдэх ухаан харагдана. Одоогийн хиллэгээр Монгол дархлааг суулгаж буй хэрэг. Энэ суулгасан дархлаа ямар ч үед мартагдан тасралгүй үргэлжилсээр байдаг нь. Чингис хааны түүх гэсэн цагаатай хэлний сурвалжууд маш тодорхой бичсэн. Бүр илүү тодорхой болж бичсэн. Тэн дээр юу гэж бичдэг вэ гэхээр шинэ нэгний өглөө. Өөрөх юм бол жилийн эхний өдрийн өдөр гэдэг нь бүр тодорхой бичиж өгсөн. За өдөр Чингис хаан бол дархны газраас төс авчруулаад түүн дээр улайсгасан төмрийг тавиад алхаар дэлтгэсэн үйлийг хийдэг. Өнөөдрийн энэ ард түмэн гэсэн энэ зан үйлийг хийсээр байна гэж тэтгэлж. Энэ цагаатай хэлний сурвалж бол нэг 16, 7-р зууны үеийн сурвалж. Өөрөөр хэлбэл тэр үед ч гэсэн энэ зан үйл уламжлалтаар хийгдэж байсан гэдэг нь бол тодорхой батлагдж байгаа энэ мэдээ. Тэгвэл төмөр гэж юу билээ? Монголчуудын амьдралд төмөр хэмээх зүйл маш том орон зай эзэлж, одоо ч хүн төрөлхтний хөгжлийн нэгэхэн суурь хурд суурн болсоор байна. Харин эртний монголчуудын ихэл үнэмшил Дал холомтын тухай ойлголтод төмөр нь маш гүнзгий тусаж далын эцэг, голомтын эзэн хэмээн үтж байсныг хожмын алтан ордны голомтын хөчгөөс харж болно. Үүнд хайр чулуун ихт, хатан төмөр эцэгт, чин чулуун ихт, чингэл төмөр эцэгт гэж шүлгэлжээ. Төмөр бол яг онуулчтын түүхэнд бол маш том үүрэг гүйцэтгсэн юм байна. Тэр нүүдэлчтүүдийг хүн төрлөختний түүхэнд хүн төрлөختөн бол зэс чулууны үеэсээ дараа нь бол зэс чулууны үе гэж анх Италиг ашигласан бол дараа нь хөрлийн үе гэдээ илүү хатуу бүх Италиг ашиглаа. Түүний дараа төмрийг ашиглаж эхэлснээр хүн төрлөختний анхны том төр тулсууд бол бүрдэн бий болсон. Төмөр орж ирснээр аж ахуй, эрхлэлт, за газар тариа хэлн, за бусад дайн байлдааны зэвсэг олон зүйлийн хөгжилд бол маш хүчтэй нөлөө үзүүлсэн. Төмрийг хэн эзэлж чадсан, төмрийг хэн эрхшээж чадсан нь бол тохон Төв Азад одоо Монгол нутагт өөрийн эрхлэгийг тогтоож төр улсаа байгуулжсэн тийм шууд холбоо хамгаалал байдаг. Тэр эргүү онгоц гарч ирэхдээ Чингис хааны анхны үр удам их дээдсэд гарч ирж байгаа шүү дээ. Тэгээд тэр удам чинь анх монголчуудаа нөгөө уул нөхөлж дарахцуулын тэр их хүчийг ашиглаж байгаа гарч ирсэн учраас тэрийг захиж хамгаалахын тулд Чингис хааны үеэс хүртэл Чингис хааны үе хүртэл Тэгвэл тэр их хүмүүс дэргэн дурсаж яхахын тулд байнгын шинийн нэгэн юм бүтүүний орой ч юм уу тэр үед төвс одоо дарахны үнийг төвстэй ахярстай авчирч байгаад тэгээ төмөр уласгаж ширгээ давтах юм юу янз бүрийн тийм зам үйл хийдэг байсан баг. Энэ бол үржилж явсаар байгаа төвс тахих гэдэг боломжтой зам үйл болсон юм. Монгол хүний хувьд гал голомтын эцэг нь төмөр болдог бол Төмрийн гол бэлэгдэж буй зүйл нь дархны төш болно. Сар шинийн нэгний өглөө Хинтэй аймгийн Дархан сумынхан Дархан хан уулынхаа орой дээр гарахаар яар. Учир нь энд эзэн богд Чингис хааны үеэс улбаатай төмөр төш саяхны хүртэл байжээ.
одоо манай уулууд их дээр үесээ л одоо их төөх томхтой уул юм байна ма. Өгдөөс юм ярьж байсан одоо зарим нэгэн асуу юм нь бол одоо энэ зэвсгийн дархан уулынхаа нэртэй холбоотой дархан энэ дөчтэйгээ холбоотой энэ зэвсэг хийж байсан. Тэгээ энэ Чингис хааны одоо дархцуул амьдэрч байсан байж болох гэсэн юм яриа байдгийг. Энэ дөшийг бол одоо дээр үесээ л манай уулын юм дөш байсан. Бүр сайхан том дөш байсны манай улсын төв мөжид 50-аад оны үед аваад явсан гэсэн. Тэгээ манай нутгийн иргэдүүд одоо ахм төмгөрдөд энэ дөшийг орлуулж ийм араа жижиг дөш тавьсан байна. Тэгээ энийг бид нар сар шинээр одоо дөшин дээрээ ирдэг ууланда ирж мөргөдөг тийм уламжлалтай. Энэ ууланд байсан төмрийн дарахны газарт их хаан хийгээд түүний өрлөг дайчин баатрууд өөрсдийн дайн тулаанд хэрэглэх зэр зэвсгийг тэр дөшин дээр давтан хадсуулгад байсан гинэ. Энэ дөшин дээр давтан хийсэн хуйгсэлт нь суманд дийлдэдгүй байсан бөгөөд энд хатаасан элдэн ямар ч төмөр хуйгийг тас цогтөг байсан гэдэг. Дээр үес төшиг болоо ангилдаг байсан. Ван төш, гүн төш гэхчлэн. А ван төш гэдэг нь бол хаан төш гэсэн үг. Хаан төш нь бол энэ ч нэ дөрүн чихтэй. А гүн төш нь бол хоёр чихтэй байдаг. А ван төш төсж байгаа хүн дээр бол дархан дээр бол ван хүн юу хаан хүн орж ирээд төвшнөөс нь дээр суух хэрэггүй. Би бол 6-р хувийн дархан л да. Удна. А манай уд дээд удан болоо гүн төш төштөг дарчвал байсан. Айгадгүй л өстой гүн төш гэсэн цол гэсэн үг л дээ баг. Тэгээд миний энэ төш бол удан дамжаад ирсэн гүн төш угаая. А тэгээд гүн төш төсж байгаа дархан хүн бол гүн хүн орж ирэхэд босохгүй. Гүн хүн төшнөөс нь дээр суухгүй. Тэгэхээр дархан хоймортой суугаад өөрөө байж халцдаг. Тийм яса байхгүй. Төшин дээр хүн алхаж болохгүй. Гишгэж болохгүй төшин дээр. А төшин дээр эмхтэй хүн бүр ялангуяа төшин дээр самдаа алхах мөгөөд тэр бол маш зэртэй байсан. Дарханы урланд сар шиний битүүний орой. Судрын чуулган тэмдэглэснээ төстэй хөлтөө ёс өрнө. Эндээс та бүхэн төрөө хүндэтгэх Монгол дарханы ёс. Төр нь уран дарханаа хүндлэх зан үйлийг харна. Нэг ёсондоо төмөр болоод төр хоёрын сонирхолтой харилцсан хамаарл гэж болно. Төмөр дөшөнд хан, ван, гүн цол хэрэгэн мөгдөг ёс дэлхийд байхгүй бизээ. Төвш дахна гэдэг бол одоо Монгол одоогийн нөхцөлд бол бидний нөхцөлд бол энэ бол одоо нэлээд сүлд 17-р зууны үеэс гэсэн байх гэж байна бодгий. Яагаад гэвэл төвш дахна тэр нь бол уур өртөн болон тэр Чингис хааны үед биш шүү дээ 13-р зуун тийм ээ. А тэгээд тэрнээс хойш арай боловсронгуй болоод сүлд нөгөө төвш дахна гэдэг нь бол шаг битүүний орой бүх дарагчуд үүлээ дуусгаад тэгээд тэр багш дахран дээр шавнер нь цуглаад тэгэд нөө цуглаад өөртөө тэр жилдээ ямар юм хийсэн, ямар шин юм хийсэн, ямар шин бүтээл гаргасан, ямар шин технологи гаргасан үзүүлж харуул танилцуулах нэг ихсэн шалгалтын маягтай юм болдог байхгүй. Төсөө дахиад өмнө ихлээд дамжин бурхандаа мөргөн, дамжин бурхнаа дахин тийм ээ. Тэгээд төсөө тагдаг байхгүй. Тэгээд төсөө тагд төсөндөө мөргөд энэ жилийн үүс мүүс хийж дууслаа. Бид сайхан энэ жил онд орлоо. Бүхэн ажил дуустагаад тэгэд чиний нэрээс шинийн гур бүрд төшийг дуурахгүйгээр хамраадаг. Яагаад бол төш гэдэг тэр багж бол дээр нь дандаа металл давтдаг учраас төмөрж бай, мөнгөж бай, алтж бай, юу ч байсан бүх төрлийн металлыг тэнд дээр дандаа том алхаар зөрчихөд учраас тэр чинь мөнхийн ажилтай байсдаг багж байхгүй юу. Тэгэхээр тэрийг амраах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас тэрийг амраадаг тийм яс байхгүй юу. Төш тахна гэдэг яс. Айныг бол дээр үед бол энэ том том школууд байсан. Одоо даа хорой школ, далаа чонхор, ноён сэврэ гэдэг ингээд том том Монголын алдартай дартны том том школууд бол бүр школч бүлэг бүлгээрээ ингээд цуглаж төшөө тагтдаг байсан. А тэгээд дараад нь багшийн юм дээр зүгтээс тагсны дараа нөө бусад зарах чуулмж гээд орондоо очиж ажил юм байрандаа очиад өөр өөрсдөө төшөө дагаад тэгээд битүүнийхөө гэртээ очиж битүүлдэг. Яг нь тийм л ястай байхгүй юу? Монголчууд дөшийг гал голомт залгах хүүдээ уламжлуулдаг заншилтай. Өөрөөр хэлбэл дөш нь дархны багж хэрэгслээсээ гадна гал голомтыг залгамжлан тахиж явах хүүдээ өвлүүлэн үлдээдэг онцгой билег хүндэтгэл болдог. Тиймээс төшөөд хаан гомторжийн хүү өндөр гэгэн зан азрын гих тодтолтой дөш Монголын үндэсний музейд хадгалагдсан байгаа нь монголчууд бидэнд нэгийг өгөөл.
За энэ хүүг төшийг 1958 оны 10 сард улсын төм үзэн нэрэгдэх үзмөр худалдан авах комиссийн тогтоолоор одоо Булган аймгийн Гурам Булаг сумын одоо иргэн равжрын равжраас бол өнөр гэгийн эд зүйлс химийн 14 зүйлийг бол худалдсан байдаг. За энэ худалдсан 14 эд үлгийн зүйлс дотор энэ хүү азран химийн ган төш төшийг 100 төгрөгөөр худалдан авлаа химээ тэмдэглэж үлдээсэн байдаг. За энэ хүү азрын төш химээ нэрлэгдсэн төшний иргэн тойронд алч шармал галын дүрслэл бүхийхээ уулзаар чимгэлсэн байгаагаас үзвэл ерөнхийдөө одоо нэгэн алдар нэр хүндтэй хүний хэрглэж байсан төш болох нь бол харагддаг. Монголын үндэсний үзэд хадгалагдаж буй архны маш олон төшнүүд байдаг. За үүн дотроос өндөргийн зан озрын төш нь бол тусгайлан одоо хээ уулзаар чимгэлж өгсөн байгаа явдал нь бол өндөргийн зан озрыг одоо үед хэрэглэгдэж байгаад хожмоо тахлын зорилттайгаар чимгэлэгцэн байгаа гэсэн судлаачдын одоо дүгнэлттэй бол таарч идэг гэж үздэг. За өгсөн равжрын равжарч гэсэн өөрөө үнийг өндөргийн зүйлсээ химийн тодорхойлон бичиж үлдээсэн байдаг. А зан озрын гэж байгаа тэр төш бол зан озрых байж болно. Баах магадлалтай. Ягаад бол тэр төш бол нэг жижигхэн төш байсан тийм ээ. Тэр ч юм уу жижиг сажиг юм хийдэг дархан зорилттой төш. А хоёр төшөөл ингээд заавал одоо олон жил ажиллаад ирэхээр төшөө ингээд имтерч бас хагардаг. Энэ ч юм хан юм чин заавал олон жил нүтгэлэр хоёр аталтаа олон таталтаа металл нэгтарч руусэд хагардулдаг. Тэгээд тэрийг хамгийн сүүлд нь тэр тоноглоод гой алтар шармалдаа тэгээд тоноглоод ингээд тавина гэдэг чинь тэр ингээд тахих сорвуулаар ингээд үлдээчихэж байгаа хэрэг үү тэр тийм. Тэгээ дахид хадгалчихаар байгаа юм. Түүнээсэр ван төш واخгүй тэр чинь дөрүн жигтэй. Ван төш гэж одоо тэнгисэн дэ хаан төш гэсэн үг واخгүй. Энэ шинэ нэг нэ өглөө хийжсэн тэр Чингис хаан болон Чингис хааны ургийнх нь хийжсэн тэр төмрийн зан ойлвол ямар тач 16-17-р зуун хүртэл ерөнхийдөө уламжлалт ирсэн болов гэж хэлж болохоор байдаг. За түүний нэг гол баримт бол одоо тэр Хэнтэй аймгийн үзэд хадгалагдаж байгаа. А өмч хоосон тэмдэглэл гэдэг нэг Цэцэн хааны толбогдох содор байна. Цэцэн хаан шолоо өөрийн голомтыг залгах хүндээ хүнийг одоо өөрийн 11 хүүдээс хиндэ голомтыг залгах бай гэдэг зүйлийг бодоод өвөдтэй бол хоолт арх буцаасан гэж. А тэгтэн бол 9-р хүү анд бол голомт төрлөн сан гэж арххоо. За үүнд нь бол анандыг одоо утмаа залгах хүү байна. Голомт гэж сонгоод за тэнд анандад юу уламжилж үрдээсэн бэ гэхээр эхлээд бурхан шүтэн өгс. Дараа нь харт тог, нэг харт тог. За тамг, модон тамг. Төрийн гол зүйлүүдийг өгөөд түүнтэй хамт юу өгсөн бэ гэхээр нэг төш өгсөн байдаг. Тэр төш бол юу гэдэг тэгэхээр бас л тэр Цэцэн хааны удмыг авч голомтыг залгаж явах хүнд уламжилсан үлдээсэн байна. Өөрөөр хэлбэл тэр голомт залгах тэр голын голомтын тахилгыг хийж авч явах тэр шинэ нэгний өглөө хийх зам үйлийг хийж явах хүүндээ өргөжүүлэн авч явах хүүндээ төшөө уламжлуулсан үлдээсэн тухай мэдээ бол тэнд байж байгаа. 17-р зуун Монголчуудын хувьд нэлээд гараанаар бичигдэх 200 гаруй жил. Хэдий Монгол төр уруудан дараачсан ч хилээ алтан ургийнх нь Монголын ард түмний дунд төр улсаа сэргээн мандуулах их хүсэл аргалын гал шиг цогшин байлаа. Тэрхүү цог Монгол төрийн голомтын шууд залгамж алтан ургийн төшөөд хааны өргөнийг болдох тулгамд байсан юм. 1639 онд төшөөд хааны отгон хүү зан озрыг бол халахын гурван хан нийлээд халахын шарын шинэ тэргүүн дөрөмжлөө түүнд бол тусгайлан өргөө байгуулчихсан. За тэр өргөний баруун талд бол эртний Автайсан хааны ордыг бас авчирж байршуулсан байдаг. За энэ Автайсан хааны ордыг бол төшөөд ханийнхан ерөнхийдөө ээлж дараагаараа арчилж хамгаалж дотор нь мөнхийн зулын насааж гал боломтын сэргэж ирсэн тийм арчилж авсан түүхтэй. За ямар зан үйл хийдэг байсан бэ гэхээр тэр 19-р зууны дунд үеэр Монгол нутгаар аялан явж тэмдэглэл хийжсэн тэр Позневын тэмдэглэлд бол маш тодорхой байна. За Позневыгаа бол энэ өргөний талаар бичгтэй. Одоо дотор нь ингээд орох юм ороод маш том үжихэн дотор нь 300 гаад хүн багтмаар цочирдам гэж ийм том өргөө байсан гэж. За тэгээд энэ том баруун автасааны өргөөний дэргэд 5 антай гэр бол одоо хүүхдийн тоглоом шиг байсан гэж одоо битсэн бай ярьж битсэн байна. За энэ хааны энэ баруун өргөөний одоо голд нь бол манай улсын хааны суудлыг санагдуулам том одоо
хаан суудл байна. За энэ Автас хааны суудаг суудл юм гинэ гэж. За хоёр талаар нь 2 м хагас том хөрөг жанжин сүртэй одоо эр бертаа жанжины одоо хөрөг байх юм гэж. За тэгээд одоо ханаар нь бол одоо нум сум саадаг одоо музей шиг зүйл байна гэж. Тийм. За ийм одоо өргөө байх юм. За тэгээд энэ өргөөнд бол одоо тэр цагаан сартай холбоотой олон олон эслүүд болдог байсан байна. Автасан хааны орд өргөөнд бол одоо юу гэдэг нь төшөөд ханыхан ээлж дараагаараа ирж шиний нэгний өглөө болгон мул нэг тогтмолсон үйлг бол хийдэг байсан байна. За тэрний үүхээр төшөөд хан хатантаагаа явж очоод тэр өргөөнд ороод төшөөд хан цахиур цахиад гал хасаагаа түүнийг нь бол хатан үлээж хөгжөөдөг дэврээдэг тийм зан үйлг хийдэг байсан. За энэ нь бол ерөнхийдөө зан үйлийн хувьд бол Монголын төр манжин төртэй бол нэгдсэн тийм цаг үед хийжсэн. За гол утга санаа нь бол одоо миний бодож байгаагаар бол манжин төрөөс Монголын төр дахин шинээр өрх тусгаарлан гарахыг билэгдсэн тийм зан үйлг хийдэг байсан гэж ойлгож байна. Энийн нэгний өглөө. За мөн төшөөд ханы одоо Алтан ургийн тайж хатны хамт ирж гал асаад гин байна. За тэгтээ бол одоо бид бүхэн мэдэндээ хит захур захур захдаг тийм ээ. А тэгээд захураар ингэж захиад за ингээд бол одоо тэр Алтан ургийн тайж хилдэг юм байна. Одоо хаан эцгийн одоо захиж саасан хатан ээжийн одоо үлээш хөгжүүлсэн гал голомтоо гэж хэлээд одоо захураа зэрэг гал асаад юм байна. За хатан бол одоо нөгөө галыг хөгжөөж за ингэснээр бол одоо батрааж ингээд бол одоо тэр орон баруун өргөн цугларсан хаан ноёд төрийн сайд төшмөдүүд цагаан сарын одоо шиний нэгний өглөөний золголтоо эхэлдэг ийм том ёсол бол Монголд үлддэг байжээ. Манжийн төр нь ойрхож байсан ч монголчууд цагаан сараа тэнд хэлсэн хэвээр байлаа. Чингис хааны үлддэж байсан төрийн их ёслог бүхий, төрийн голомтын их тахлаг, утга агуулаг зан үйлийн хувьд манжийн гүшүүдийн үед баг хаан өөрчлөгдөж, их төрийн галх голомтыг асаах, хөгжөөх, хэлбэр агуулгатай болжээ. Цагаан сарын шиний нэгний өглөөний төр ёсны зан үйлийг бол манжин үед бол бас нэлээд дэглэж ёс горимд бол оруулсан байдаг. За үүний тухай бид нарт хамгийн тодорхой мэдээ өгдөг хүн бол тэр өвгөн бичиж даваа намжлын өгүүлэл гэдэг тэр сурвалж байна. Үйлэн сэсгийн өшөөний ноён чуулган дарга даад одоо цагаан сарын өглөө ёсчилж мөрөгтөө даа ноён өөр өргөөнийхөө урд талын ухаа дээр гарч урт улаан олбог дэвсээд дээр нь цагаан эсгий дэвсэж урт ширээ засаад тэн дээр нь цаг эдээ болон жимс тэргүүтэн тавьж урд зүг рүү өөрхөн бол манжин төрийн байгаа зүг рүү хандаж 3 удаа сөгдөж мөрөгч өөрхөн бол эдний хэшигт мөрөгцөн үлээ бол дуусгаад буцаж өөрхөн өргөнд орж ирээд цай уун дуусны дараа өдөгтэй нийтийн зөвлөлтийг бол эхлүүлжсэн тухай маш тодорхой тэмдэглэжүүлсэн байдаг. Жишээ нь 11 оны өмнөх юм да бурхны ишний тэргүүн богд маань одоо тэр хүрээнд байгаа ман жамбантай нэг өдөр цагаан сар хийхгүй гэж одоо зарилга буулгаж ирсэн ч юм байх юм. За бас одоо ман жамбан эрэхт нь одоо золохгүй хүлээж авахгүй буцаасан тухайч одоо тийм түүхэн баримт байх юм. Тэгэхээр энэ бүхэн бол Монголын төрийн гал голомтыг одоо залгамж авч явах тусгаар тогтмол эрхчлөөтэй онцгой холбоотой байж дээ гэж бодох юм. Хөрхөн бол эндээс бид нар юу гэж зөвхөх вэ? Манжин үеийн төр барьжсэн, төрийн засаг барьжсэн тэр нөлөө бүхий ноёдууд одоо хэн бол засаг ноёдууд шинийн нэгний өглөө хамгийн түрүүнд төрийн амраа хамгалан гэрч манжийн төрлөөд хандаж хүндэтгэлийн зам үйлгэл хийжсэн гэсэн. Мэдээж он цагийн уртад зарим нэгэн уламжлал ёс заншил цаг үетэйгээ нийцэн өөрчлөгдөж байсан ч төрийн их голомтын тахлаг үндсэн язгуур чанараа алдсангүй. 1911 онд Монгол улсын түүхэнд эзэн богд хаан олон төмрийг улайтхан нийлүүлж нэгэн бүхэл болгосонтой утга ижил үйл явдал өрнөллөө. За 11 онд Монгол улс тусгаар тогтмол төр улсаан сэргээн байгуулж өвлийн дундсарын шүний 9-нд одоо дэлхийн дахинд Монгол гэд нэртэй улс эзэн Жингисийн гад голомт сэргсэн энийг бол томхсон зарласан байгаа. За 12 оны ихээр одоо цагаан сарын шиний нэгэн
монголчуудын одоо шинэ өглөө, шинэ нар мандсан, тусгаар тогтмол төрүүлсэн одоо эрхчлөөгөөр бялхсан нийт монголчуудын наран гэсэн тийм сайхан одоо цагаан сар болсон байгаа. За энэ 12 оноос 11 оны дараа тусгаар тогтмол тунгасны дараа Богдхан хатны хамт за баруун өргөөнд одоо морилж за мөн одоо яг тэр ёсоор гал голомтыг одоо асааж бадрааж цагаан сарын шинэ одоо золголт одоо урхын одоо нар манд цагт одоо эхлүүлдэг ийм ёстол бол одоо тогтсон байна. Оны цагаан сар шиг өргөн дэлгэр утга төгөлдөр цагаан сар өвөр Монгол өрөө халимаг хөхнүүрийн монголчууд Шинжаан хөлн бүрийн зэрэг тархан суусан монголчуудын хойд ойрын хідэн зуунд болоогүй байх. Энэ өдөр өндөр настан өтгөс бууралд бэлгсэлт тараан гим буруутныг өршөөн уучиж төр ёсны хүндэтгэл бүхнийг хийжээ. Цагаан сарын эрхэм хүчийг улан хуульчиж хэрхэн хүндэтгэн тэмдэглэхийг түмэнд түгээн зарласан байна. Жил бүрийн шинэлэх цагаалх өдөр дээдийн түмэн үлзий гийсэн өдрөө нийслэл хүрээний хатан суусан сайдууд ван гүн бичиг зэргийн олон төшмөд өөр өөрийн харьяата яам засгийн газраа хуралдаж цөм магнаг дээл фүст хөрөм өмсөж зүгт хандаж үжийн ширээ жагсааж урвантаа сөгдөн сөгдөж ёсөнтөө мөргөж ёслуулах түн. Бид нар 1911 оны одоо ихдээ 12 сарын 29-нд бүх монголчууд тусгаар тогтмолд зарлаж өөрийн төрийн гал голомтыг нь их хүрээнд бадраасны тэр цагаас бол энэ зан үйлийг бол эрс өрчлсөн гэсэн. А хүрээний гадна улдсан сайд, вам, бэл, бэс, гүн, даа бусад нөлөө бүхий нойдууд одоо хүрээний зүг хандаж гурвантаа сувдаж ёсөнтөө мөргөсдөг гэдэг зан үйлийг хуульчилж гүсэн бол хуульчилж гүсэн. Өөр хэм бол энэ Монгол улсын олноо өргөцсөн Монгол улсын засаг тамгыг засгийг барьж байгаа, засгийн төлөөлсөн тамгуудыг барьж байгаа тэр бүх ноёдууд бол хүрээний зүг хандаад шинэ нэгний өглөө хамгийн ихэнд яасан бэхэр төрийнхэн амар амгалан айлтгаж төрдөө ёслөлтгөл үзүүлдэг гэсэн. Өөрөх юм бол төрийн золилтыг арах хэд гэсэн. Энэ бол их олноо өргөцсөн Монгол улсын төрийг шүтэн биширч өөрөх юм бол дагаж байгаа тэмтээ эв нэгдэл санаа нэг байгаа гэдэг илэрхийлэл болдог гэсэн. Энэ тухай таг нь тувад цөллөгөнд байсан Адрианов монголчууд цагаан сарыг 1916 онд хэрхэн тэмдэглэж байсныг бичэн үлдээжээ. Энэ үйл явдал одоогийн Монгол улсын Увс аймгийн Давс сумын орчим болжээ. Энэ жилийн цагаан сар 1-р сарын 22-нд тохиож байна. Тэд шинэ жилийн өмнө гэрийн ойр орчмоо маш сайхан цэвэрлэдэг. Хүний хэмжээтэй өндөр конус хэлбэрийн цасан овоо босгодог. Үүний дараа нилээд зайтай олбог дээр сөхөрч суугаад залбирч мөргөдөг. 3-4 минут үргэлжилнэ. Эхлээд малгайтай мөргөснө нь бүх амьд амьтны төлөө мөргсөн. Үүнээс хамгийн тэргүүн игнээд богд ламд мөргсөн. Энэ цагаас өмнө урагш харан мөргөж байсан эзэрхэг манжин ёсыг халан түүх оршин байгаа. Төр төвлөрөн байгаа голомтын зүг тэргүүнээ мэхийлгэн мөргөх болсон нь харагдана. Цагаан сараар үүлдэх зан үүлийг хэрхэн хатуу чангаар мөрдөж байсныг өөр нэгэн баримтаас харж болно. 1911 он Богдыг хан ширээнд өргөмжлөхөд Мэргэн он бол энэ бол шарын шинэ талын хүн, алтан уурын хүн байсан байх ёстой, хан суух ёстой гэдэг үзэл өнтөл тал дээр байсан хүн гэж үгээр аман мэдээгээр тэгж нутгийн иргэдэд ярьдаг. Болноор өгцсөн Монгол улсын үеийн Мэргэн ван гэдэг бол Мэргэн ан буцар гэдэг хүн байсан. За түүнийг нутгийнхан бол Бүдүүн Мэргэн гэж нэрлэдэг. За энэ Бүдүүн Мэргэн бол өөрөө алтан үргийн томоохон язгууртан хүн байхгүй. За ихтэй бол өөрх нь бол Мэргэн вангийн хошуу ахлах таяр нэлээд том хошуу тэгээд ноён засаг ноён нэлээд том их хөдөлтэй томоохон ноён байдаг. А тэгээд бол 12 оны цагаан сараар Бүдүүн Мэргэн бол энэ шинэ нэгнийн өглөөний тэр
одоо юу гэдэг эзний хэсэгт мөргөх байт юм уу, тэнгэрт мөргөх, наран мөргөх тэр зан үйлээ хийхдээ эхлээд би нарандаа мөргөнө гэд баруун 100 урагшаагаа зүйл 3 мөргөө, дараа нь хүрээний зүг хамдаж 3 мөргсөн. За гэхдээ нь бол тэр өмнө зөрчилтөө байсан тэр нэг харчин лам түүнийг харчаад Эрдэнэ шанс таам шанс яаманд бол зарга усгч мэдээсэн байдаг. За тэгтээ бол энэ бүдүүн мэрэг ам бол богдын төрийг бол таахгүй байна. Богдын төрийг шүтэн биширхгүй байна. Энэ бол манжин төр тарлалтаа манжин ханд эхлээд мөргөлөө. Энийг бол албанаас нь авч хайхын зүйтэй гэдэг тийм заргыг үсгэсэн. Тэр нь бол Эрдэнэ шанс доо бадамдаж өөрөөр харчин хүн байсан гэж бас тэр үсгэсэн заргыг нь бол дэмжиж яваад бүдүүн мэрэг он тэр анын доцрыг бол албанаас нь авсан гэдэг тийм ам мэдээ байдаг. Энэ ам мэдээ гэсэн өөрөө юу харуулж байгаа гэхээр богдын үед олон өргөцсөн Монгол улсын үед шинийн нэгний өглөө засаг тамаг барьсан засаг ноёдууд бүгд их хүрээний зүг хандаад Монгол төрийн хан амгалан гэрсэн Монгол төрөө хүндэтгсэн зан үйлийг бол хийдэг байсан гэдэг нь бас нэгэн баталгаа болж өгдөг. Зан үйл гэдэг бол өөртөө асар том утга агуулга илэрхийлдэг учраас тэр илэрхийлэл нь ямар ч хэлбэр байж болж байгаа. Жишээ нь ягаад одоо юу гэдэг цагаан сарын шинийн нэгний өглөө хээр явж байгаа хүн ягаад малгайтаа залгаад байгаа юм. Тийм ээ? Ганцаараа явж байгаа хүн малгайтаа залгаж байгаа шүү дээ. Малгай хаана байх вэ? Төрөлдөө тэрүүн л байгаа шүү дээ. Төр хамгийн дээр. Ягаад гэвэл малгай газар тавьдгүй юм бэ? Энэ чинь ерөөсөө л хүндэтгэл. Хүний дээр байгаа ганцхан юм малгай шүү дээ. Тэгээ төвчлээс малгай татчихж байгаа. Тэгэхээр энэ чинь ерөөсөө л хүндэтгэл юм уу? Нэг өсөндөө ерөөсөө л надаас дээр юм уу? Биднээс дээр байгаа зүйлрүүл хандж байгаа тэр зан үйл хэлж байгаа. Тэгэхээр монголчуудын хувьд бол энэ хүн цагаан сар гэдэг бол зүгээр нэг ураг удмын ч юм уу гэдэг агуулгаас илүү ерөөсөө төр гэдэг ойлголт бид нэг гэдэг ойлголтыг харж байгаа. Тийм байна. Монголын цагаан сар гэдэг Монгол төр, Монгол хүн олон мянганы туршид тасралтгүй оршин байсны бэлэгдэл билээ. Эртний хүн нүгэр нээсвэхтэй, эргэн хунгаас эргэн гарсан түүхтэй, эзэн Чингисээс зарилгдсан зарилгтай, түшээт ханы голомтон дуугийн зан бацрын төшөнд цогшин асаж үндэсний эрх чөлөөний хувьсгал, ардын хувьсгалаар эргэн дүрлэлзэн ассан Монгол төмний төр төсний мөнхөд оршихын баяр билээ. Монголчуудын хувьд цагаан сар гэдэг ойлголт бол зүгээр нэг энгийн одоо хүн хүн хооронд юм уу, хоёр хүн хоорондын одоо бие биендээ бэлгэсэлдэг юм уу, эсвэл бие биенийхээ зүгээр нэг тохоог нь хэлээд явж байгаа гэдэг тэр зам үлээс илүү бид нэг гэдэг харж байгаа. Дээрээс нь бидний дээр төр гэдэг нэг юм тогтсон биднийг нэгтгэж байгаа тийм хүч байна гэдэг л илэрхийлж байгаа. Түүндээ мөрөгж байгаа юм уу, эсвэл түүндээ хүндэтгэл үзүүлж байгаа тэр зам үйл хэлж байгаа. Тэгэхээр дээрээс нь төр гэдэг бол өөрөө энэ олон хүний нэгтгэж байгаа нэг хүч байна шүү дээ. Тэр хүчийн хайр байл юм уу, эсвэл тэр хүч энэ олон хүмүүсийн нэгтгэж байгаа гэдэг тэр утга илэрхийлгийг л харуулж байгаа гол одоо юу гэдэг юм зан үйлийн цогцлбор систем гэж байна. Настан буурлууд энэ хүүхэд байхад загандаг байсан шүү дээ. Монголын цагаан сар шүү гэж. Монголын цагаан сар шүү гэж тийм ээ. Бити одоо тэр яс бос юм хийгэрэй гэсэн санаа шүү дээ тийм ээ. А ер нь тэгээд дархун төшөө дахиж хүндэлтж байна гэдэг чинь бол төр өмтөж байгаа юм. Энэ чинь ерөөсөл төртөө холбоотой юм бүх юм. Энэ бол Монгол үндэстний их баяр. Гэхдээ төр ёсны маш чухал баяр. Цагаан сарын баяр нь угтаа та бидний их түүхээ эргэн харах, түүгээр бахарах, бас сургамж авах их ёсон билээ. Эргүүн хунгаас эргэн гарч тарсан шагаа шиг Монголоо эргүүлэн нэгтгэсэн их түүхийн бэлэгдэл нь их төрийн голомтоо тахих төмөр ширгээх зан үйл билээ. Амар байна уу хөтөлбөр үргэлжилж байна. Хөтөлбөрийн ерөнхий ивент тэтгэгчээр хамтын өсөлт төгөлдөр Хаан банк, ивент тэтгэгчээр дээд эндээ жирэлтэй Алтан дараа хамтран ажиллаж байна. Амар байна уу хөтөлбөрийн хамтрагч MCS Coca-Cola. Амар байна уу хөтөлбөрийн хамтрагч амт чанарын дээд Улаанбаатар гурил. Амар байна уу нэвтрүүлгийн хамтрагч эх орны хон ирээдүйг бүтээлцэн оюу толгой. За нэвтрүүлэг ямар санагдав? Өмнө нь үзчихсэн үү нэвтрүүлгийг? Энэ нэвтрүүлгийг өмнө үзчихээгүй байна. Өмнө яг нэвтрүүлгийн хувьд их сонирхолтой байна те нөгөө төрүний бас ярьж байсан дэлхийн цөмтэй холбоотой те нөгөө нэг дэлхийн цөм маань өөрөө металаас бүрдэж байгаа гэдэг шиг. Яг тэр металд байгаа яг галан амин эрчмийг хамгийн их хадгалдаг тухай те эртнээс өвгдүүд маань мэддэг байжээ гэдгийг түүхэн их сурвалжаар энд яриад хэлчихсэн байл та. Тэгэхээр энэ бас их сайхан арт өмдө хэрэгтэй таниулах учиртай ийм нэвтрүүлэг болсон юм байна гэж бас харлаа.
таны хувьд бас ингээд ийм түүхэн их сурвалжаас ингээд бас нэг ганцхан үйл өрөө шүү дээ. Чингис хаан тухайн үед одоо шиний нэгэнд одоо ураг удмынх нэг эсвэл хүүдэд дуудаад одоо ийм дөш тахдаг байж галын эзнийг төмөр гэж үздэг байж гэсэн ийм ойлголт гарч шүү дээ. Түүхэн их сурвалжаас ингээд бодиттой мэдээлэл авч нэвтрүүлэг бэлтгэх нь ямар ачаал бүтэлтэй юм шиг санагд. Бид нар нөгөө ясаншлаа сайн мэддэггүй шүү дээ, тийм ээ. Яагаад гэдгийг нь ойлгохгүй байгаа. Гэтэл энэ түүхэн их сурвалжтай тэрүүгээрээ тайлбарлаж байгаа энэ нэвтрүүлгүүд маань болохоор бидэрт яагаад вэ гэдэг тэр асуултанд хариулт өгч байгаа. Тийм учраас бид энэ нэвтрүүлгүүдийг бол сайн үзэж хэмтэж тэгээ дээрэс нь тэндээс яг нөгөө утга учирыг сайн ойлгож авах нь чухал юм байна. Тэгэхээр энэ бол ийм давуу талтай гэж байна. Тэгэхээр энэ төрийн голомтын их тахлагын нэвтрүүлгүүдээр ингээд монголчууд эс энэ төр голомтой тах, өрх гэр голомтой тах гэдэг ингээд түүхэн үйлчлэлээр нас харалсан байна те. За эргүүний хонгийн домгоос иргэн сангалзаад Чингис хааны үед тахдаг байж, за Богд хаант Монгол улсын үед 13 дугаар зүйд хэрхэн тахдаг байсан бэ гэхээр энэ үндэсний соёл уламжлал яг үндсэн одоо агуулганд байгаа хэлбэрүүл одоо тухайн цаг үеийнхэн одоо шинжлэх ухаан одоо байгаль орчныас шалтгаалаад өөрчлөгдөж болдог те. Энэ тал дээр таны санал ямар байдаг? Заавал хүмүүс ч нөгөө бүр уламжлал байх гэдэг шүү дээ те. Тэгэхээр агуулга аваад хэлбэрээ өөрчлөх боломжтой гэж байна. Тийм. Агуулга аваад хэлбэрээ өөрчилдөг. Өөрчилж ирснийг бид нар нөгөө түүхэн сурчудаас гэсэн хэрэг харж болж байна шүү дээ. Тэгэхээр энийг бол одоо заавал тийм байх ёстой гэж одоо хит уламжлалт сэтгэлээр хандх нь өөрөө бидрийн энэ тархийг дээрээс нь бидрийн хөгжлийг өөрөө хайрцаглаад байгаа юм болов гэж харж байна. Тэгэхээр бид нар хувьч өөрчлөгдөж сурах хэрэгтэй. Тэгэхдээ бас амин чанарыг нь хатрхийн халдуулж болохгүй байх нь шүү дээ. Нэг л хасаачихад би галаа тагчлаа гэж үзэж болохгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр аль альных нь одоо тэнцвэрийг хангана. Нөгөө хайр оршоод байсан тэнцвэр шүү дээ. Яг тэр тэнцвэрийг л хангаж байх нь цохилтой юм болов уу гэж харж байна. Тийм, тэгэхээр Монгол соёлын гол онцлог гэсэн ямар нэгэн зүйлийг одоо хувь хэмжээ, одоо харилцан адилгүй чанарын нас одоо ижил тэнцвэр байх гэдэг оршдог шүү дээ. Дамаа сонирхолтой ярилцсан танд баярлалаа. За, маш их баярлалаа. Амар байна уу хөтөлбөрийн ерөнхий ивент этгээгчээр хамтын өсөлт төгөлдөр хаан банк ажиллаж байна. Ивент этгээгчээр дээдийн дээд ерөөлтэй алтан тариа хамтран ажиллаж байна. Амар байна уу хөтөлбөрийн ивент этгээгч дээдийн дээд ерөөлтэй алтан тариа. Амар байна уу хөтөлбөрийн ивент этгээгч байгаль их бүтээв талын Монгол брэнд Монгол сүүгээр дэлхийг ундаална. Сүү хувьцаат компани. Гал дахих хэсний талаар мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. За, та бүхэн ч гэсэн нэвтрүүлэгтээ өрж оролцуулсанд маш их баярлалаа. Ирэх он жилүүдтэй бас амжилт бүтээлээр дүүрэн байхыг хүсэн ерөөё. Баярлалаа. Танд ч бас амжилт хүсье. Баярлалаа. Үзэгч та бүхэн маань ч гэсэн сар шиндээ сайхан шинэлэрээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Алтан сан өмөргөөс дээжлэн хүргэж байгаа Амар байна уу нэвтрүүлгийн эхний дугаар үзэгч та бүхэнд хүрэлээ. Амар байна уу нэвтрүүлгийн ерөнхий ивент этгээгчээр хамтын өсөлт төгөлдөр хаан баг ажиллаж байна. Ивент этгээгчээр дээдийн дээд ерөөлтэй алтан тариа. Хамтран ажиллагчаар MCS Coca-Cola. Хамтран ажиллагчаар амт чанарын дээд Улаанбаатар гурил ажиллаж байна. Ингээд маргааш 22 цагт сонирхолтой зочинтой мөн Монголын үндэсний олон нийтийн телевизийн алтан сан хөмөрөгдөх шилдэг бүтээлээр үзэгч та бүхэнтэйгээ уулзах болно. Амар байна уу хөтөлбөрийн ерөнхий ивент этгээгч хамтын өсөлт төгөлдөр хаан банк.